Бий болчихж байгаа. За, мэдээж comment дээр биднээс тухайн групп дээр хийснээр хяналт тавина. А устгал нууцлал хийн, бичвэр үүсгэнэ гэсэн. Устгал нууцлал гэдэг нь бид урд өмнө нь зөндөө дандаа attack ууд хийдэг байсан бол одоо attack биш, зүгээр бусад хүмүүст харагдахгүй байх л арга хэмжээ явна. Нууц. Нууж. Тэгэхээр энэ компани бол одоо энэ компаниг биднээс санал тавьсан нь яг устгахгүйгээр биднээс тэр танай Монголын бүх хэрэглэгч нар, тэр Facebook хэрэглэгч нар харагдахгүй байдлыг хийж байна. Устгах юм бол бас нөгөө тухайн хүний хууль зөрчил хууль зөрчөөд байгаа учраас харагдахгүй байх арга хэмжээнд хийж байна гэсэн. Эзэн бол өөрөө хараад байдаг. Эзэн бол өөрөө эзэн байна гэж хараад байдаг. Байна гэж хараад байдаг. А бусдад харагдахгүй гэсэн. Бусдад нийгэм цацагдахгүй болсон. Уг нь бол яг зүгээр хамгийн гол нь энэ компани бол ингэж байгаа. Хууль зөрчөөд юм хийнэ гэх юм бол амар юм хийж болно. Жоохон өндөр өртгөл өндөр. Биднээс энэ IT-чтэй бас харьцаж байгаа тийм IT-чтэй. Тэгээд High Tech баг гэж бид мэдээж ажиллана. High Tech баг маань өндөр нууцлалын хамгаалах хамгаалтыг довтолгооны тэгээ олон улсын баг гэсэн юм структур яаж байна. За, мэдээж урд нь орон нутгийн сонгууль дээр ч гэсэн гэрээ байгуулсан байгаа. Энийг сунгаад Google-ийн хяналтын систем, хяналтын систем бичвэрийн сан дээр ажиллая. Энэгээр яг тэр урд өмнө юу хайж ирсэн, хэн юу хайж байгаа, ямар хандлагыг илэрхийлж байгаа гэдгийг бид бас санасан. 2012 онд авч ирсэн, 13 онд авч ирсэн, энийг үргэлжлүүлээд явж байсан. За, буцаад нэг IT-ч дээр тавьта, IT-ч дээр тавьта. High tech дээр. High tech. За, энэ ийм байгаа. Энэ бол Германы аюул том компани байгаа. Дэлхийн аль ч өнцгөөс оруулаад хар хайрцаг ер нь бол мэднэ гэж байгаа. Гэхдээ аюул хэцүү. Тийм боломж бол байна. Гэхдээ аюул хүнд юм. Гэхдээ асуудал бүгдийг тийм байгаа. Биднээс бол эхний ээлжинд бол ярилцсан, уулзсан, энэ төлөөлөгч нь шууд ирсэн тийм ерөнхий ярилцлага уулзалт хийгээд орон нутгийн сонгуулиар анх contact лж байсан. Contact лж. Таны уулзаад байдаг улсууд мөн үү? Герман. Нэг Герман, би нэг уулзсан шүү дээ. Орон нутгийн сонгуулийн Тэр нэг болов. Биш баха, биш баха. Биш. Нэг Герман чи нэг уулзсан шүү дээ. Герман би тантай уулзах уулзсан. Тэр биш баха. Би Германд уулзах тий. Манай дөрөв л уулзсан. Таны өрөөнд байгаа. Биднээс биш. Надтай л уулзсан. Яг л нэг энэ чиглэлийн бас. Тэр нэг л орон нутгийн сонгуулийн байсан. Би одоо танд За. За, мэдээж медиа нэгдсэн сүлжээгээр бас мэдээлэл тарааж байгаа. За, мэдээж хэвлэл мэдээллийн салбар дээр медиа групп үүсгэж байгаа учраас миний хотод телевиз байнга зохион байгуулж явж байна. Зөвшөөрөл болон эрхэм бичгээр мэдээ татсан байж байна. За, мэдээж буцаад дахиад нөгөө Монголын хувийн цуг пресс сайтын нэгдлийг хянана. Буюу 220 сайт. 220 идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Ерөөсөө 220 сайт л. Тэгээ их бага гэхгүйгээр хандлтаар л бид хийж байгаа. Аа, мэдээж видео YouTube дээр видео байрлуулснаар биднээс тодорхой юм нийгэм чиглэсэн нэвтрүүлгүүдийг бас явуулъя гэсэн бодлоо. Одоо эдгээр энэ лаборатори явуулж байсныг дахиад явуулаад. Үз. Хүн биш хүмүүс тэр тэнгэр цас. За, тэгээд мөн телемаркетингийн үйл ажиллагаа явуулдаг. Телемаркетингээр үндсэн хоёр агуулгаар бүрдэж байгаа. Нэг нь Unitel, Mobicom, Scale, Gmobile үндсэн бидний явуулдаг мессежийн зар явахаас гадна сүүлийн үед хэрэглэгдээд байгаа Skype, Viber, WeChat, VLine гэдэг эднээс дээр биднээс бас эрхийн хамтарч ажиллах юм дээр ярьж байгаа. Тэгэхээр эднээс дээр бас биднээс сурталчилгаа болон мониторинг хийж ажиллана гэсэн байна. Одоо бол ихэнх хүмүүс Skype, Viber, WeChat-аар харьцаж байгаа учраас энэ дээр биднээс бас нөгөө эсрэг талыгаа бас ямар байдалтай байна гэдгийг мэдэхээс гадна бас нийгэмд энэ чиглэлээр мэдээлэл үзүүлэхээр төлөвлөж байгаа. А ерөнхийдөө энэ хөтөлбөр маань яагаад 60 секунд гэсэн бэ гэхээр товч дарагдсаны дараа үндсэн манай энэ том стратеги үүссэний дараа бол бид бас 60 секундэд л энэ бүх медиа ярилцлагыг ашиглаж эхэлнэ гэсэн. Маш хурдтай нөгөө том хэмжээгээр. А гол стратеги гэхээр бид бас дэлхийн масс медиа контентын нэгдлийг энэ чинь үүсгэх. Хоёрдугаар тэрэн дээр тохирсон стратеги төлөвлөлтийг барих. А гуравдугаарт дата центрийн системүүдийг үүсгэх. Энэ бол төрөө явах гэсэн. Тэгээ хяналт мониторинг ийм 404 стратеги ярьж байгаа. Ийм маш олон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх бололцоотой. Энэ зөвхөн эхлэл.